Захмын санч сүйд боллоо. Хар үрэгээ барай дил сүлийн доо. Шээ балтангаа хүү хөрмөө ийх гэж чинь юу их юм? Ясаха мотоцикласа. Яхи. Дэкс юм. Бүрч авчлаа. Монголчуудын нэрийг Next-ийн бараг төсөөлөд үзгэлтэй. Явш, аявш. Уучлаарай, та явах болоогүй. Та манай Next Electronics-ийн казинод оролцох хэрэгтэй болсон. Та худалдан авалтын 200 сая төгрөг тутамд шоу хийж, онандаа тохирох бараг хожоорой. Next Electronics-ийн казино шоу болгоно нь хонжмортой юм байна лээ шүү.